Тавстай кофег тоглон сууж амтлаарай. Зохиолыг бичсэн Хурамхан Хүрэл Баатар дууруулсан Давстай кофе. Зовлонд хизгаар бий. 3 дугаар хэсэг. Өвгөн уужим хүүг хэсэг ширтэн ажигланга анир чимээгүй суула. Хоолоогоо засан. Заа миний хүү. Сая хаанаас ирв? Бор овоохот минь юу ч ирээд ирэх нь энэв? Наа царай зүс чинь гундуухан, би чин чичрээд яг юу тохиолдов? Чиний би зүгээр үү? Яагав хөө минь? Хэрэг зориг юунд вэ? Хилэлцээ зугаа байвал өвгөн ахта өвчтөө. Гээд амсгаа даран сонсоход хэсэгхэн хором бүх зүйлс зогссон мэд мэдрэгдэв. Тэрхэн үед дүнгнэх ялааны чимээ, дүнсийг хайрхны бараа хаалганы хатвчаар мэлтийж үзэгдэн. Уужим хүү. Гү ах минь. Гээд санаа алдан хоолон чичирч, яг юунаас эхлэн асууха нэг л олж ядан хөлсөн арчин сандарч тэвдээд байв. Өвгөн алив өвөөгөө төш, хоёулаа гарыг гэв. Налгар намрын шаргал талд үй үй эсэгрэн сэвэлзэх салих сүрэн алхалж, цахилдах тойрон зөөлөн гişгэж явахдаа уужим хүүд өгөөлөв. Хүү минь. Чиний өвөг дээдсийн чинь хідэн үеэрээ нутаглаж сүсгэлэн ирсэн мөргөж, даатгаж, залбирч явсан нутаг хошуу чинь энэ тал хээр газар үлээ. Чиний унсан газар угаасан ус хүйн холбоотой өсөж бойдсан газар чинь тэр өндөр их хайрхан чинь. Эрт цагтаа хүйс хайрхан нэртэй байлаа. Цаг хугацааны аясаар нэр нь хүртэл өөрчлөгдөөд өндөр химээх нэршилтэй болчих юм да. Нутгийн уугуул иргэддээ их хатуу гэлцдэг. Суйршаар ирсэн хүмүүст их л ээлтэй өгөөчтэй гэж хүмүүс ярьдаг юм. Нөгөөтэйгүр тийм утга учиртай биш л дээ. Нутгийн иргэд маань хайрханг хааштай харж дааж явдаг гих байдлаар хүндлэн үгүй болж голгорих болог шанд өвс ургамал мод чимс ан амтныг нь хамаагүй хүртэж халдснаасаа болж өөрийн уугуул иргэддээ хатуу болсон юм гэдэг. Суугал хүмүүсийн хүндлэл, сүрлэг хайрханаас имэх имэлт, үргэл мөргөлд нь эвээгдэж, хайр хишгээ харамгүй өгч, үсэн аривжиж, өнг орж, өөдөө дээдлэн дэвжиж явдаг юм да хүмүүс. Нутаг усны хүмүүс нь тахиж тайлахгүй ихээ удсан болохоор хахир хатуу савдган догширч үр өгөөж өгөхөө болсон юм шүү. 100 наслахгүй өвгөн ах нь ямар үзэх биш дээ. Үр хүүхэд та нартаа л захиж хэлэхээс цаашгүй юм да гэд санаа алдав. Тана удмын хөгшчүүл хідэн үеэрээ хөөс хайрхны билээр нутаглаж яваад дуусхийн даваан дээр хүмүн чи мэндэлсэн юм. Тана ээж ав үр хөөхдгүй аргаа барахтаа чамайг наад хайрхнаас чин гуйж авсныг хүмүүс мэдэхгүй. Тэр нэгэн аадар бороо шаагсан өдөр өвөө нь атуунуудаа алдчихад морин дэлдэр өдөр хоногийг барж явтал ихээ чанга уйлдах чимээ гарч айх гайхах зэрэгцээд очтол аав ээж хоёр чинь олон жилийн цөхрөл гунигаа уудлан байсантай таарчсан юм. Тэр цагаас хуурай ахан дүүс бололдон жаргал зовлонгийн алиндч бие биендээ дэмтээ явсан. Хүмүүний хил амнаас имэж чамайг нүдний цөцхийн мэт харан олон хүнтэй ч уулзуулж байгаагүй юм. Хизээ нэгэн өдөр зориод ирвэл учир байдлыг хилнээ химэн хөөрөлдөж байсан ч удаатай. Ухаан суух цагт чи өөрөө олж мэдэх зангилаа их бий. Хүмүүс ургах нартай уралдаж билээс нь адис авч учрал ерөөлтэйгүр шинийн 15-ны сарнд нь залбирч үргэл мөргөлөө үйлдэж учир ухааныг нь тайлж олж мэдэрэ. Зүгээр нэг захисангүй зүйдэл учир их байгаа болохоор харах, хүрх, хүртэх, мэдрэх гээд тэр мөч хүртэл чинь өвөө нь үгээ залгиж үйлдэл эцэгний дэ. Амнаас унгахгүй, андгаа айлдах үчил зүгээр нэг урсаад гарчигдах зүйл биш болохоор хилээ хазгаас аргагүй төрлээ. Сонорт хүрч, сэтгэлд бууж, зүрхэнд хөрвөл, онгодын базаа шаханд эрэгдэж, сүйд хийдэг болохоор зурсан зураг төөрөг тавилантайгаа өөрөө олж мэд. Өвгөн ахын тэр цагт хэрвээ амьд байх юм бол илүү ихийг хилэмц. Ерөөл сонсох гэж ирсэн чинь өвөө нухсан. Оройгүй тэнгэрээс бууж орон зайгаар гүйхчэд минь, огторгуйн дүүлээр дүүлэн нисэгчэд минь, орон гэрээр нь эргэлдэж овоо харандаа татсан бол хэрэг үүлийг нь бүтээлцэх тун, хингэрэг хөөгн татуулах тун,
зорсон зорилтд нь хүргэхдээ зовоож хөөрхийг бүд хөрүүлэхдээ химийн юрөөгөөд явж үзэх өмнө хам тэнгэрээс бууж хайрхан уулын бэлдээ дуудуулж байна. Хүйс толгой хайрхандаа өтөр түргэн хурч оч. Гэхэд уужим хөө хэлсэн бүгдийг нь марталгүй санахын тулд үг үл дугран морныхоо зүг хөдлөв. Өвгөн дотроо бодлоо. Хөөрхий хүүгийн илэн цэмийн сүрхий удган байсан гэдэг. Хүйс хайрхны савдаг болон мөнхөрч үлдсэн гэдгийг нь мэдхгүй л яваада. Хүчтэй чадалтай бөө хүн гэдэг тэнгэр тодохтой өөрийгөө хайрхан ууландаа дарж онголоод байраа зихэж бэлдэж асарлан онго болгон дэгдээгээд тэндээ бүгэж савдаг болон шингдэг гэдэг. Өөрийн удамдаа үргэлжлүүлэх гэж ээрч даллан дуудсаар ирээ хорлол болон зууралдаж эзэн биеэ олж удмаа босгодог. Энэ хүүч мөн тэрл тавлангаар шулуучих шиг боллоо тө хөөрхий. Тэнгэр ивэ гэж. Хүйс хайрхны бэлд ирэхэд харуу бүрүү болжээ. Ямартаа ч нөгөө өвгөн буурай надад юм шивнэх байлгүй гэж бодсоор хідэн хожуул түүж хээрлэх газраа түүдэг асан хань татаж хоёр хүлгээ ойрмогхон уяатай хонхоор болов. Энэ хайрхан догшин ширүүн учир хээрийн бохоо ихтэй. Сэрэмж алдаж унтаад яхав. Ганц хоёрхан шүний нойр надад байгаа ч ялаа байхгүй ч ялгаагүй дээ. Мориндоо ганцглан яваа жаахан борц ааруулаа зулгааж ягаад ч юм байнга атгахан будаа хөөдөлж явдаг тэрийгэ нэг сайхан өргөж аваад амьсгаа даран сув. Галын нэлж гэж мөнд сайхан да. Жаахан тулманд хийж явдаг шимийн архины дээжээ хайрханда бариад өөрөө хідэн балга юмда жаахан халах шинжтэй болов. Дотор нь нэг л хоосон сэтгэл нь харин халигд цалгаад уйлан хайлан байв. Нэг л дааж давшгүй томоо хад хавцлын өмнө ирэн яаж гарах учраа олохгүй мухардаж байгаа мэт өөрийгөө учиртай хүн гэдгийг сонсоод айдас ч хүрх шиг. Би ер нь энэ газраас заавал учраа олоод л буцдаг юм шүү гэд бодохын зуртгүй толгойн манс гэдэл очоод өгөв. Хэрх хугацаа өнгөрснийг ч таашгүй. Морь дүргэх чимээ сонсогдож сүмээс нь нүдэ нээж айдахад үүр хаяарч байх юм. Дэрэгд нь уртаа цагаан сахалтай бор дээл өмссөн гутлын хоншоортой гаанса тогшин сууга өвгөн байх юм. Өвгөн буурай өгүүлрэн. Миндүү амнаас тасарсан хилтерхий зүрхнээс унсан үр минь үндэс минь гэж хэлээд инээм хэлв. Үргэлжлэл би. Давстай кофег тухлан сууж амтлаарай.